За гадуур хөөрхөн хөөрхөн гоё гоё хүмүүс яваалахын. Түгжрээ байхгүй болцсон л гээд ахи. Түгжрээ нь байгаа алахи. Ерөөсөө ойлгодгүй, яах вэ манайхаан, тэгээд айгүй аймар гоё гоё куртктэй хүмүүс яваал ах чинь би одоо аим нинхэн куртктэй явж байна. Айгүй гоё гоё аймар үсэг эзгээ ингээд шүлжсэн хүмүүс яваал ах юм. Миний үс ингээд шүлжигдэхгүй юм. Би ерөөсөө гайхаал. Тэгээд уйлмаар ч юм шиг, дуулмаар ч юм шиг, уярмаар ч юм шиг одоо тиймэрхүү байна. Тэгээд бөглөрөн дунд явах ч хэцүү, байх ч хэцүү. Одоо тэгээд хорвоогийн жам юм да. Тэгэл хорвоо ерөнхийдөө бол хатав байна нөө, хатав байна. Тэгээд би ерөнхийдөө бол одоо 50 хил байсан. 50 хилээс одоо бүр 40 хил болоод байгаа. Бүр 10 хил хассан. Яаж хассан бэ гэхлээр одоо сэтгэлээр айгүй аймар их унасан. Бүр сүүлдээ одоо эмзэгэлсэн. Одоо тэгэл уйлахын аргагүй тийм аймар стресстэй байлаа. Тэгээд ямар ч хэлсэн 50 хилээс 10 хилийг нь хасаа хийсэн. Тэгээд одоо 50 хилээ яаж олох вэ гэж бодоол энэ. Тэгээд та бүхэн бас мэддэг чаддаг юмараа яаж таргалах вэ гэдэг зүйлийг та бүхэн бас мэддэг чаддаг бол доор коммент бичээрэй. Тэгээд анхаарал тавьсан маш их баярлалаа. Тэгээд эргэж битгий хараарай. <laughs>